Hindu. Тэд энэс бултар чадахгүй. Бүгдээр мусамрак нэ тутскай. Ямар нэг юм харах уу? Юм алга. Явчих. Гэхдээ болгоомжтой. Ахад үцэр бол. Өгдөг бол окно. Хингэтэй дээ. Ой! Гэсна. Ой, удар кис. Битгийгач. Тэр мун байж тарла. Алсын хүн нэг нь хэлж ал. Олорсн нь өөр бэ. Сэрэмстэй. Ямар нэг юм харву. Тэнд харагдах гүл бинда.
тийшээ. Come and fight! Don't stop there! Leave it!